За, сайн мэдхэн үзэгчтэй. Манай хөтөлбөр хэлж байна. Бид энэ удаа нэг Монголын одоо залуу дунд үеийн төлөөлөлс нэгэн залуу хөтөлбөртөө орж оролцуулж байгаа. За, энэ хүний нэр бол Адар Сөрөнгийн Амар Тайван. Танд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. А, сайн байна уу. За, тэгэхээр энэ одоо сүүлийн жилүүд ялангуяа одоо зах зээлд орсноос хойш олон залуучууд бол харь орныг зарж, ажиллаж, амьдарч, сурч тэгээ зарим нь одоо буцаж ирж их орондоо амьдарч байгаа юм. Хүмүүс олон бий. Тэгээ тэдний төлөөлөл гэж бас хэлж болох байх. Амар Тайван бол өнөөдөр 45 настай. Тэгээ 20 жилийн үл гадаад өнгөрөөсөн гэж байгаа. 25 жилийн. 25 жил. Бараг 25 болсон байна. Орсон гэрсэнтэй нийлээ. Тэр хаагур хаагур яв ер нь яагаад анх явахсан тухай хэлүүл юм аа. 1992 онд Тайванд бид нэр одоо урлагийн арга хэмжээ болоод тэгэл байж байгаа нэг гэсэн та гадаад гэж ертөнцийг үзээд урд нь Сингапур, Азийн Сингапур, Хонконг гэе яваад үзсэн байсан. Гэхдээ 50-аад одоо тэндээс бид нэг арчлын үлгээ Америк руу гарах зорилготой анх үлдчихсэн. Тэгэл тэрнээс хойш миний амьдралч одоо ингээд дандаа гадаад Монгол ирсэн очисон гэд ингээд онгод нэг Монголд сүүлийн 3 жил л байсан байна. Тэг ихэнх нь гадаад өнгөрөөж. Ямар бэрхшээлтэй вэ өөр үнсээр мэдлэл чинь? Ерөн үндсэн мэрэгжил бол бүжигчин. Гадаадад бол нэг давхар техник мэрэгжил эзэмшсэн. Тэр нь нарны эрчим хүчний суурилуулагч. Ерөнхийдөө цахилгаанчин гэсэн үг. Тэр бол техник мэрэгжил. Хуучны манай ТМС-ийн сургалт. Тэр мэтэр яриа бол ер нь монголчууд ингээд харь орныг зориод гадаадаас сайхан амьдрал хайж сурч болсох гэж явж байгаа шүү дээ. Энэ одоо их маш тийм сонирхолтой төв хугаа энэ тохиол үргэлжлүүлнэ. Тэгээ энийг үргэлжлүүлэхээс өмнө бас нэг жижиг гэн дэрс үзүүлье. Тэгээ дараа нь яриага үргэлжлүүлнэ. Энэ гүнрөө шимдэн шимтин ихэ. Энэ гүнрөө дамян дан жаргалын үтэн хөө. За, энэ сайн явсан богнохон дөрсөл одоо Адар Сөрөн гэж Монгол төмний хайртай 20-р зууны 2-р хагаст одоо тэр үеийн одоо юу гэдгийг одоо алдартай од гэхүүдээ одоо харуул тийм хүн байсан юм хүний хүмүүс таны аав. Таавал Адар Сөрөнгийн амар Тайван. Тайван. Тий. Тэгэхээр та аавынхаа тухайн товчхон дурсахгүй ихлээ. Тэгээд ер нь цааш та хуйл ярьж харуулжлуул. Та аавыгаа би ер нь үргэлжил дурсаж явж байгаа л да. Би явдаг. Тэр хүний одоо надад үлдээсэн захисан үйл хэрэг гэж байна. Тэр хүн одоо бүхэл уран бүтээлээ үлдээгээ явсан. Дэрийг нь би одоо мартуулахгүй хойчтой аваачж өх үлдээх хүн болго энийг санжил явах ийм ажлыг л ер нь хүний амьдралын зорилго гэж байдгүй л надад тийм том юм үлдээсэн учраас үргэлжилж санаж бодож явдаг. Тэгэл одоо ингээм намар болохоор бүр их боддгийн. Нөгөө намрын өнгө гэдэг агууд уу байна. Тэгэл тарай ногоо гэсэн ахын сэтгэн бүхэл үйл ажил шүү дээ энэ ахын амьдралын. Тэгэл анда бас энэ сайхан бүх юм бас нийгэмч бас гайгүй болж явах шиг байна. Ягаад гэвэл нэг хуучнаа их санаад одоо Адар Сөрөн гэдэг хүний хүн санаад эхэлж байна. А ямар дуучин байсныг бас өөрөө өөртөө дүгнээд эхэлсэн учраас би өөрөө дүгнэж хэлнэ гэдэг бол илүү зүйх. Ер нь зүгээр аав гэдэг талаасаа л ихэдэл одоо ч гэсэн санаа л. Юу таавал бүжигчинхэр бол аавынхаа тэр урлын замлыг залгамжлах үүдний сургалтад орсон нь тий? Төгжин бүжигчин сургалт. Одоо нэг л өдргийн үед л тэгээ хүний бас хов тавлын юм да. Хов заяа гэх юм. Нэг 83 онд л одоо сахилахгүй томоогүй хөөг ээж маань одоо тэгэл аваачил хөгжин бүжигчин дүнд сургалт би чи нилээ махлаг бөхөөл нэг дүгэсэн юм хүн. Тэгээ аваачил шалгуулсан чи спагад эднэр суугаад тэгээ тэнцэл тэгэл төгсөл 88 он бүжигч юм бол төгссөн байна. Тэгэл аавынхан ажиллаж исэн алтан дайзан дээр бүжгэлж явсан. Тэгэл усны ардын дүүжгийн чуулгад тийм ээ. Тэгээд аавтай маань хамт ажиллаж исэн усудтай хамт дунд нь орж нөгөө дүүлийн тухайн цаг үеийн хөгжилтэй явдлууд аавынхан түүх намтар болсон явдлыг бидний сонсоод явж исэн. Таны багнаас бол одоо ингээд аавч нь бол их алдартай хүн байсан. Тэгээд баг насандаа бол та одоо ийм алдартай хүний хөдөлгөөд байнга мэдэрдэг байсан баг. Ер нь бол сургалт байхад баг нугаад та. Баг байхад тодхон санаж байгаа юм юу гэхээр нөгөө аавыг маань ингээд архиудаг гэдэг үгнээс нөгөө хүнд өгч байгаа
цолно. Одоо цолж байгаа цол нь биднэрт үр хөвгтд нь маш хүнд бууж одоо нэгдэлтэй юу гэдэг хагас өнчин гээд тухайн үед нийгэм ингээ хагас өнчин бүтээн өнчин гээ хүмүүсийг хөвгтүүдийг ингээ аль болохоор хараад хүмүүжлийн доголдохгүй гэдэг үднээс ингээ анхаарал тавьдаг байсан ма. Тэгэл яах вэ? Хагас өнчин гэдэг нэртэй хүн Венерийн цуслангаар яваал ингээл явсан нэгэд алдартай хүний хүүхэд гэдэг тал дээр бол баг байхад над дээр хүн тэгж ярих юм байхгүй шүү дээ. Ер нь бол хүн таних ч юм мэдэх ч юм. Одоо сүүлийн үед одоо ингээд аавынхаа алдар нэрийг ингээд үлдээн гавьяагийн ингээд ард түмэнд ингээд ойлгуулад тэр хүн алдартай од байсан гэдэг юм ингээд би хийх гэдэг юм биш. Энэ чинь цаанаас өөр хүн гарцсан юм учраас намайг хийгээд байгаа юм шиг бодож болохгүй. Тэгэхээр үдийн энэ үед бол яг хүмүүс бол хүлээж авдаг. Аа, агуу дуучны үг гэл. Тэгээд тэр нь бол над бол их хариуцлага. Одоо бол Адар сүрэнг санг та толгойлж байгаа тийм сан байгаа. Адар сүрэнгийн санг 12 онд байгуулсан. Тэгээд тэрнээс хойш одоо ингээл өөр юм байдлаар л бүгдийг ажил үүсээ хийгээл явчихлаа. Би зүгээр таны нэрийг төрөн бас андуураад байсан байж магадгүй. Амар төвшин гэсэн чинь амар тайван юм байна. А ерэн зүгээр бас дуучин бол өөрийнхөө нэг дуулдаг дуулигаар өөрөө жагуулсан гэж ярьж байсан үнэ хэрэгтэй юу? Энэ 72 онд намайг төрөхөд аав маань юу яасан маа? Ээж нэг одоо 2 дугаар төрөхөд хэвчих орж ирэл. За яста ёстойгоо дуу бичүүлсэн. Гэл за хүү төрсэн хүүдээ амар төвшин гэж нэр өгнө гэл. Тэгэл яасан тэрийг нь тэр нөгөө асрагт цовлогч нь сонссон байна. За гээд. Тэгэл яг нэг 2-3 хоног ол гаргадаг штеп. Тэгээ гарах болсон нөгөө бичиг гэрчлэгээний бичиг бичээл гаргадаг. Тэгэл тэрэн дээр нөгөө хүн амар төвшин гэдэг нь амар тайван гэж андуураад очицсан. Андуураад утга нь бол адилхан байгаа учраас тэгээ бичээл гаргасан. Тэгээд аав манд ирээ юу гарч байна. Дуу яах вэ яах? Инчээр бүр сайхан нэр байна гээд. Амар төвшин ч байж болно, амар тайван ч байж болно. Тийм тэгэл. Тиймэрхүү. Тэгээ тэр дуу би ч гэсэн их дуртай л байна. Одоо энэ дууны бичлэг байгаа нэг жижиг юм хэсгээс нь сонсч үл яах вэ? Тэгээд ингээд энэ бол гайхамшигтай. Монголын ард түмэн сэтгэл ханамжийн юм дуу. Тэгээд та бол уран бүтээлээр нэрлүүлсэн юм биш үү? Энэ бол өөрийнхөө хөг нэрлсэн. Тэгээд энэ одоо зүгээр яг та бас түрүү хэллээ. Гавьяа шагналын асуудал байна тийм ээ. За тэгээд тэр нэг социализм үеийн ёс суртахууны асуудал гэж байлаа. Тэгээд энэ хүн бол нэлээ хүнд цохилт өгсөн уран бүтээлийн одоо цухан цагт нүлээгөө хүмүүс ярьдаг. Тэгээд би нэг сонсч ирсэн нэг өдөр хоёр алтан гац авсан гэж таньдлаар мэдэх болов. Аа би мэд. Яг тэр чинь 91 оны наадмын дараа. Наадмын өмнөх юм байна. Аав маань гэрлүү уцтаал хэлдгээ. Аав шагнуулсан миний хөө сонссноо гэл. Тэгсэн яасан гэж чам. Алтан газ авлаа. Хоёр алтан газ. Тэгэл би чин өө гэл зүгээр нь ангийнхаа үг дуудаал. Одоо дөнгөж 19-д байлаа шүү дээ. Гүүгэл очив. Тэгсэн чин 2 сар алтан газ зүчгсэн. Гэртээ байж чинь. За тэгэл нөгөө шагналынхаа нөгөө одонгийн юу байдаг шүү дээ. Тэмдгийн гэрчилгээ. Тэрийг нь авлаа, үзлээ, уншлаа. Яалтчгүй очир бат гэсэн хоёр гарын үсгэл байна. Тэгээ нэг өдрийн хоёр өөр зэрлэг. Тэгээ нэг нь болохоор урлагийн ажилтны холбооноос нөгөө нь чөлөөт хөдөлмөрийн намаас гээд энэ хоёроос хоёулангаас нь гавьяатад тодорхойлсон байд. Тэгсэн нөгөө ингэртээ ямарч урд нь нөгөө шагнал байгаагүй гэдэг үднээс дэвсгэр гээд хоёр алтгаас өгчихсэн. Өгчтөөр хоёр зэрэг ий тээ. Тэг нэг өдрийн хоёр зэрлэгээр ингээд өгчсэн. Тэгээд нэгийн тэгээ боцаагаад авсан тийм домог л үлдсэн гэдэг. Ер нь тэгэл бас л домогтой, онгоотой хүн гэдэг ард түмний хайртай хүн л их онгоонд орж байдгийг гэсэн. Бодтой юм энэ бол. Энэ баг Монгол төрийн шагналын хэвд баг анхны бөгөөд үсгийн тохиол байх тийм. Магадгүй нэг хүнд одоо хоёр өдөр хоёр зэрэг алтан газар гэж байхгүй юм чадвар. Харин тийм нэгэн үгэл гэж бодсон юм байна тийм. Тийм байна. За нэг юм дурсамж байх тийм ба. За ингээд яг бай гавья шагнал тэр бүхнийг одоо бид нар ярих нь гол нь биш. Хамгийн гол нь уран бүтээлийн та мөнхчлөх таар ээж байгаа ямар ажил байна гэдгийг талаас одордвол. За би 98 онд аавыгаа өнгөрөхөд нэг ер нь өөртөө ер нь ухаарлах юм уу? Тийм юм бол орсон л гэж боддог юм дэрн. За ямар ч байсан би энэ аавынхаа хийсэн бүтээсэн үлдээсэн болгоныг тасалдуулахгүйгээр цааш нь л үр хөвгтдээ өвлүүлээд
айчж өгөх ёстой байна л гэд. Тэгэл энэ хугацаанд одоо сая одоо 3 дахь сэдийг нь гаргалаа. Гэхдээ 37 онд одоо хос сэдий сайхан. Тэгэл энэ бол одоо ер нь бол тэр хүний тухай тэр дуу бүгднийг сонсоход хүн бараг тэрүүгээр өвчлөн. Тэгэл тийм юм хийлээ. Урд нь нэг нэвтрүүлэг хийж байсан. Хоёрч удаа сэдий ном гаргасан. Тэгээд одоо дахиад нэг энэний дараа нэг хийх ажил байгаа. Кянз гаргана гэж одоо бас сайхан юм хийх гэж зүтгэж явна. Тэгээд одоо юу та бол одоо 25 жил гадаад амьдарсан гэж юм. Тэгээд урлагийн хөндлөмж бол янз янз л байсан. Одоо бол үнэхээр зохиолын дууч ч юм уу урлаг соёлын салбарт амжилттай юм бол бас мөнгө санаа зохиорг болцсон шүү дээ. Өөрөө өөригөө аваад явдаг эдийн засгийн чадвартай. Тэгэхээр яг тэр аавч ажиллаж байсан гэвэл шал өөр байсан. Энд дээр ямар мэдрэмж байдгүй юу? Зөвхөн цалингаар. За одоо юу өрөө байх вэ? Аа тэр их сонин юм боддог л да. Хүмүүс бол одоо нийгэм бол мөнгөтэй холбоотойгоор л амьдралын баталгаа мөнгө гэдэг юмар бодож явах шүү. Үгүй ээ. Миний хувьд бол өөр. Юу гэхээр тэр үед шагналыг өгсөн бол одоо миний их төс бүгд гадаад байгаа. Магадгүй бүгд эндээ сайхан амьдралтай л байх байсан баг. Ингэхээр энэ нэг жижигхэн төр гэдэг бол нэг л хүн байгаа шүү дээ өдөрч байгаа. Тэрнээс үшвэл төрийг заавал тэрэл одоо нэг юм багаараа байгаад тахтай тийм. Аа. Тэндээс л нэг зүв сэтгэхүү гараад зүв сэтэл өгөөл ингэсэн бол одоо бүхэл бүтэн миний ах дүүс юм бидний амьдрал шал өөр. Энэ нийгэмд эзлэх байр суурь өөр байх гэсэн баг гэж бод. Аа. Тэр нөө одооны залуус бол тэрт энэ дөрөв нийгэм мөнгөний араас хийж шүү дээ. Тэгэхээр мөнгөндөө боолчлогдсон системд донд одоо мөнгө хүнийг тодорхойлоод эхэлчлээ. Аа мөнгөний дээр хэсэг нөхтөн гараа суучлаа. Үлдсэн дандаа мөнгөнийх нь доор юм чинь. Тэгэхээр энд бол мөнгөтэй юм ийм агуу уран бүтээл, агуу авиасыг бол мөнгөтэй холбож бодох юм. За ингээд Монголын хамгийн алдартай байсан одоо дуучны хөвөл 92 онд анх хэлийн дээр салхсан. Тэгээд тайванд үлдсэн. Цаашдаа яг ямар ямар орноор явуу, ямар ажил амжуулж ич басан нь шүү дээ. Тэр нэг Гүливерийн айлсан түүх шиг юм байгаа шүү дээ. 50-аас явсаар байгаа л одоо зүгээр л энгийн улаан паспорттойгоо хилэг айл дээр нь үзүүлж харуулж явсаар байгаа л тамга тэмдгийг даруулж явсаар байгаа л Швейцаар үрсэн мэт тий. Тэгэл Швейцараасаа эргэж Москвад ирээд Москвад бас тодорхой хэмжээнд одоо энэ ганцгын 8 гэдэг юм тухайн үед нь хийж байж гаад 97 онд эргэж ирээд тэгээ 98 онд бас л адилхан хүмүүстэй адилхан өмнө Солонгост очиж нэг жил ажиллаж ирээд тэгээд 99 онд нэг хүмүүсэн Европ гарч явсан. Тэгээд Бэлэг улсад очиж амьдраад 14 оноос одоо нааша орж ирсэн дээ. Энэ бол одоо Монгол залуучуудын их түгээмэл төр зөрөх байгаа. Тэгэхээр буцаж ирж байгаа хүмүүс бас байна, ирэхгүй хүн байна тийм ээ. Таны хувьд одоо Европт явснараа яг юуг олж харав? Монголд байх, Европт байх хоёрын ямар ялгаа байна? Олон янзын юм буужлаа гал. Гэхдээ ерөнхийдөө нэг зарчим байна. Болон болохгүй гэдэг юмыг л тодорхой болгоогүй цагт Монгол тэрийгэ тодорхойлоогүй цагт Монгол гадаад амьдарч байгаа хууль дүрмээ сахиад талханд талах сүгэ зөөж авч идээд сурцсан хүмүүс энэ дээрээ амьдрна гэвэл хэцүү. Яагаад гэвэл энд болох ч юм уу болохгүй ч юм уу бүү мэд. Тодорхойгүй. Тодорхойгүй. Тэгэл нэг өдөр нэг нь дараг гэж явах юм. Гэхдээ аль болох тэгэл болчих юм. Тэгээд ер нь бол хүн Европт ч нь бол хүмүүс хүнтэйгэл харьцдаг болохоос биш ямар нэгэн даргатай биш. Ямар нэгэн зэрэгтэй биш. Тэгэхээр энэ сэтгхүүн тал дээр манайхан энэ систем энийг тогтоож өгөөг болохоор Европт болон гадаад Америкт байсан хүмүүс ч гэсэн ирээд амьдрах хэцүү. Тэгэхээр одоо яах ёстой юм бүү мэд бид одоо нэг бодлогын юм уу системийн өөрчлөлт соёлын довтлогоо юм уу тийм л юм зөв зөвхөстэй тааруулж одоо зарлж хийхгүй бол одоо ингээл сая би сүүлийн явалтаар Европыг харлаа. Сирийн цагаачт, Ливийн цагаачт, Украиний цагаачт гэдээ ингээд Чехос ахуулаад ингээд баруун Европыг ирүүлсэн гэд яг л нүүдэлч тэдний чи эзлээд ингээд тараагаад системийг ганхуулаад эхэлсэн. Тэгээ шинэ үзэл бодол тэнд нээгдэж жинхэнэ коммунизм, жинхэнэ социализм гэдэг алтан оноогоо ялгаж салах тийм үзэл баримтлал юмнууд нээгдэж ерөнхий бүх Европын улсуудад консерватив намууд ялчиж
Тэгэл ингээл харахаар манайх бас л ялгааг нь дутхгүй адилхан явж л байгаа юм шиг харагдаж байна. Гадныхын гаднаас ирэх хүмүүсийг одоо тосож авах системийг л манайх бүрдүүлэхгүй бол одоо бүх л мэрэгжлийн бүх л зүв зүйтэй хүмүүжлтэй явсуртхуунтай хүмүүс нь одоо гараад одоо энэ зовж яах юм гэдэг үднээс л гараа явах гэдэг нь шүү дээ. Энэ их чухал асуудал юм шиг байна те. Ялангуяа цаахан хүмүүстэй Монгол улсын хувьд бол тэгээ та бол нөгөө нийгмийн сүлжээд бас идэвхтэй оролцдог хүний хэвд ингээ шүүмжлэх бичдэг тий асуудал их одоо юу гэдэг вэ? Нилэн тийм жоохон мэдрэмжтэй ханддаг хүү дээ ийм залуус энийг байгаа. Тэгээ ийм залуус маш олон байна тий. Ер нь манай системийг маш шүүмжлэж байна. Монголын улс төрийн системийг нийгмийн соёлын системийг тий хүн хүнтэйг харьцах систем энэ бол бас төлөвшөхөд арай болоог л байна дээ тий. Болоо улс төрч гэдээ бид нар бас тодорхой хүмүүсийг нэрлж болохоор байгаа. А 76 улс төрч гэж байж болохгүй шүү дээ. 76 хүн нийлээд 76 хаантай сухар чинь ямар юм нэ хин нүдэрдээд байгаа юм бэ? 76-гийн дарга гэж би л мэдэхгүй юм одоо. Улсын хурлын дарга л гээд байгаа болохоос 76 хүн төлөөлөлтийн дараа суудсан байгаа шүү дээ. Тэгэхээр хууль гишүүнээ сонгохын өмнө бид нэр яавал гоё амьдрах вэ гэдгээ бодож иж төлөөлөгчөө сонгоно гэхээс биш тэр нөхөр болъё гэж юм. Оо тэрийг нь болгох чи гэдэг ингээд бас нэг чинь суурин дээрээс эхлээд бид нар алдаатай юм сонгуулийн системдээ хүртэл сонгогч нь хүртэл юм юм бодоод их л хэцүү байдалтай байх шиг байна. Яаж ивлэн гэж тэр 76 хүн суугаад байгаа бүүмэд нэг удирдлага байж ийж юм хийнү гэхээс биш 76-аа зөрөл суучаад буруу ард суучаад юм их гэж суугаад байх. Яг хоо одоо үеийн засгийн газрын хурал улс орны хөгжүүлэл гэж бодож байгаа бас төлөвгөө гаргадаг цаасан дээр тэгэт хамгийн гол нь амьдрал бол их өөр юм тийм ээ. Одоо таны амьдарч байгаа нийт лот таар бол та шөөмжлөлтэй хамтдаг. Хамгийн санаа зовж байгаа ямар асуудал байна? Энэ одоо нийслэлийг удирдах байгаа хүмүүс мэрэгжлтэн гэж байна. Энэ чинь мэрэгжлтэй а бүр цаашлаад хэлэх юм бол гадаа дотоодод амьдраад тэр улс хөгжсөн суурин газрын соёл иргэншлийн бүх асуудлыг мэддэг хүн өнөөдөр энийг удирдан уу гэхээс биш хаа байсан тэндээс ирчихсэн эсвэл дээрээсээ доошо бууж яваа хүн тэрийг удирдаад энэ системийг дэд үтцийг болон энэ цаглагаан эрчимгүйч одоо бохир дулаан халуун гэдэг эдгээр чинь шийднэ гэж байхгүй. Энэ чинь орсууд хийгээд хүн амын төлөвлөлтийн нэгэд сайхан за энэс цааш хэтрүүлж хэрэггүй гэд ерөнхий зарчмын тавьчаад байхад л нүүдэл судал хийлгээл бүг нүлэл тэгэл нөгөөтхөнд дагалдаад бүх асуудал орж ирчихсэн. Тэгээ тэрэн тэгээ нийс дид үсэн хийж чадахгүй хоцролгүй тийм тэгээд мэрэгжлийн инженерүүдийг аваач тэр орлогчуд хийх ёстой шүү дээ. Ер нь бол мэрэгжлийн хүмүүс нь гэтэл зүгээр нэг улс төрийн албан тушаалтнуу томилгоогоор очиод тэрийг юм хийгээд ингээс ухаар аль нэг хүн таалагдсан мас таалагдсан худлаа юм энэ үхэхээс биш нөгөө яс чанартай юм хийгдэхгүй. Тэгэл алдаа гараал байх шин тэгээд амьдрахад одоо бэрхшээлтэй зүйлийг та нийслэл тоочооч хөлийг хоёр гэж юу хэлэхүү. Аа нэгдүгээрт бол энэ хамгийн гол нэгдүгээр юм бол эрчим хүчний асуудал байгаа. Энэ эрчим хүчийг бид нэр зөв хуваарлалтай зөв системтэй хийхгүй бол нуутааны асуудал. Утаа хаанаас үссэн бэ гэл хөөхлөр нөгөө бөөгнөрлөөс үссэн. Тэгээ бөөгнөрлөөсөө далин цааш нь үргэлжлээд нөгөө автомашины түгжрэл явагдаад эхэлсэн. Тэгээд энэ хүнд шууд хууль тулах нь аюу хэцүү байх шиг байгаа. Сая тэр нэг зүүн ирэхийг хориглолоо да. Тэр ирэхэд яав хүмүүс сандарлаа шүү дээ. Учраа олохгүй нэг шоргоолжны үрэн донд нэг юу ус асгачмууд яаж бужигдгөө тэр шиг л юм болол арай гэж ивэ болох ч гэтэл буцаагаад орлоо хүмүүс санаа намар. Тэгэхээр манайхан нэг гаднаас шин юм хүлээж авч сураагүй болчих. Сурхаа байчих. Тэгэхээр зөв системд оруулахын тулд одоо жоохон залуурга. Одоо дан баруун тийшээ иргэдэг игнэг бол ерөөсө гүүрэн гарт шиг ингээд гэрлэн дохоогоор давдаг гүүрэн югаар хийгээд өгчөхөд болохгүй юм аа л шүү дээ. За эрчим хүч. Эрчим хүч бол ер нь бол амьдралын суурь. Тэгэхээр тэр эрчим хүчийг бид нар өнөөдөр хангалттай байлгах ёстой. Одоо тэр баруун бүс, зүүн бүс гэдээ хоёр бүсийн эрчим хүчийг бол тэнд бол бид нар нарны эрчим хүчийг төврүүгээ биш хоёр тал руугаа барих ёстой. Тэгжээж бид нар энтлийнхэн нэг цагийн илүү цагийг төврүүгээ өгнө. Дараагийн орой 6 цагт энд харанхуй болох нь ховдод орой 5 цаг болцсон харанхуй болоогүй гэж байна шүү дээ. Тэгэхэд эндээс дахиад нэг цагийн тог наашига орж ирэх хэрэгтэй. Иймэрхүү
эрчим хүчигэл зөв хийгээд ингэчих юм бол одоо бид дэд үсэд нь бол тогоор шийдэл явчих шээ. Нарны эрчим хүчийг та бас түр дурдлаа тийм энэ талаар бас мэргэсэн гэж. Ирээдүйн нэр нь ямар байна? Монгол боломжгүй юу? Монгол ерөөсөө тэр чигээрэл бид нарны эрчим хүчтэй улс шүү дээ. Их үүсвэр нь л байж байгаа. Үүсвэр нь бидний тийм хүмүүс нарнаас л заавал эрчим хүч аваад ийн гэж ойлгоод байдаг үгүй юм. Энэ чинь нэг ширээний тооны машин байдгийг нэг ийм гэрэлтэй өрөөнд оруулаад тэр тооны машин ажилладаг шүү. Тэрэн шиг гигэнээс л авдаг. Тэгэхээр тэр эрчим хүчийг бид нар өөрсдөө маш хурдан энийг дэлгэрүүлээд бид нар сууршуулад нутгшуулад авчвал бид нар Оросын хараат эрчим хүчний экспортын байдлаас болон нөгөө талаас оюутгонхон эрчим хүчийг хангаад тэгээ бүр цаашлаад энэ японуудын хүсэж байгаа эрчим хүчний экспортыг бид нар тийшээгээ шугам сүлжээгээ тавиад гарах үү таалгыг өнөөдөр л маш зөв тавьж байна. Тэгээ одоо яг юм дээр болдго юм бол энэ эрчим хүчний одоо боломж байдаг. Тэгээд нэг л хөжихгүй юм яриа л байгаа сүлжин жил. Энд нөгөө нэг сайлаа бэлтгэхэр саваа бэлтгэдэг дээ. Яг тэр шиг манай шугам сүлжээний даацыг нөгөө кабелийн даацыг сүлжээний нийлүүлэлтийн үг жоохон өргөжүүлж өгөөд тэгээ бүс бүс нутгаар нь хөгжүүлээд одоо салгаж хөгжүүлээд ингээй явчвал болох юм шиг санагддаг. Тэгээд улс төрчид бол энийг өөр өнцгөөс хараад идэг. За мэрэгжлийнхэн бол өөр харж байгаа шүү дээ. Тийм байна. Би танаас зөвхөн зөв хотод одоо хамгийн хэцүү юу вэ гэж асуухаар магадгүй энэ агарын бохирдол ялангуяа одоо цууны энэ одоо нөгөө бохирын үн дээр өвлийн утаа хоёрыг хэлэхгүй л гэж бодлоо л доо. Та бол нөгөө том суур тулгуур юм яриад шүү дээ ирчих юм гэж. Тэгэхээр одоо олон нийтийн сөлжигээр зэр ер нь хүмүүсийн хэрэглээнд Улаанбаатарын баруун талаас орж харахад ямар хэцүү байна те. Энэ одоо энийг шийдэж чадахгүй хотын захиргаа засгийн газар гэж байхдаг бас хэцүү юм дээ те. Энэ одоо заримдаа боддгий шүү дээ. Гэхдээ тэр том мундаг ухаантай улс төрчид шийдэж чадахгүй хань би шийднэ гэж юу яах вэ? Гэхдээ ер нь санаа бодлыг бол хилээд байхад тэнд нар бол ойлгохгүй биш ойлгож байгаа л баг. Систем нь энийг өөрчлөх систем байхгүй учраас тэндээ гацдаг баг. Нөгөө талаас одоо энэ нэг тендерийн гээд нэг болон төслийн гээд нэг сонин арга замууд байхад нэг хүн нь баг байгуулад энийг өөрчлөё, шинчилье гэж баг байгуулад мэрэгчлэнүүдэд цуглуулад гадны дотны хүмүүсээс зөвлөгөө аваад заа гэдэг ингээд хийчих тийм юм алга ба штэ. Заавал нэг уяа дөнгөн цааталт нь байна. Нэг бол хурлаар шийднэ. Нөгөө иргэдийн төлөөлөгчийн хурл руу нь орно гэхээр тэнд нь орон нутгийн гадаа дотоод явж үзээгүй өөр улс орны судалгаа хийж үзээгүй ус одоо ч гэсэн явсаар л байгаа штэ бүгдээрээ. Туршлага судлан ч их шиг ингээд тэгээ судалцсан сураад мэдээд ирсэн зөндөө олон залуус одоо ирэх гээд хүлээгээл байж хад. Ингээд энд улс төрнө хөгжүүлэх гэсэн яг үндсэн хүний сэтгэл зүрх алгал байна гэж би хэлэх гээд байна. За баярлалаа ингээд би тэр ярьцлага тэний одоо аавар гэсэн аавын тухай дурсамж яриа гэсэн. Тэгээд монголчуудын оюун санаа гэдэг бол бас их дархлаатай, хүчтэй. Тэгээд энүүгээрээ одоо бас гадны улсаас ялгардаг юм ард юм гэж бас судлаачд хэлдэг. Тэгээд таавал энэ соёл одоо тийм ээ дуу, уурлаг, уртын дуу, морин уур юу вэ дий? Монголын бахархалсан зүйлийг одоо ингээд Европт явж байхдаа илүү их мэдэрчсэн байх. Энийг давуу талыг нь цааш яаж өргөлүүлэх хэв? Авиасыг яаж дэмжих хэв шилбэл? Их сонин юу байна? Бист нэг дандаа нэг өнгөрцөн аав дээр л их юм боддог. А одоо энэ залуу үе дээр ер нь ажиллаж эхэлсэн л байгаа л да. Би нэг сайхан яг аав шиг мэн дуулдаг нэг хүүхдийг гаргаж ирчихээн одоо нөгөө үүц гэдэг үлөө. Тэрэн шиг би хандгалчаад байгаа надад тийм унтахгүй гаргаж ирнэ. Ер нь тэр гадаадад бол сониуч хүмүүс. Гэхдээ сонирхыг гэсэн юм аа сонирхно. Манайх шиг аама уу юм гэл нөгөө сарснаас өө шуурал ингээл тийм нэг нь тэнд хүн тэр сонирхчин гингүүд дагаж очиж ингээл тэднес чих судлаа нь бас суурьтай хандаад байгаа. Бидний хувьд бол одоо гадаад ингээл байх чинь одоо нэг дуу хоор Монголын тухай юм гарлаа гэл тэнгүүд чинь сайн муу аль нэг мэдээ явлаа гэх чинь санаа сэтгэл чинь эндээс бүр хямарчдээ шүү дээ. Гоё мэдээ явлаа гэл тэнгүүд чи хөөрөөл баярлаа. Тэгэхээр энүүгээрээ бас энэ Монголд байгаа соёл урлагаа хөгжүүлж байгаа хүмүүсээс өөрөөр энэ урлагийг хүлээж авдаг болсон баг. Цензүүртэй болсон л гэсэн үг баг. Тэгэл одоо манайхан бол нэг нөгөөлгөд маш олон дуучтай, маш олон бөхчүүдтэй. Тэгэхээр амжилттай гаргаад эхэлцгээсэн байна. Бөхчүүд бүгд шагнал медаль дэлхийн дээд авч байна. Дуучд гэл тэхэн одоо нэр дуурийн дуучд гэл бүгд ингээл явж гин үг тайлгын нэгт
нээлттэй байна. Ганцхан ардын урлаг гаргаж очиход тэрийг үнэлж хүлээж явах. Тэг зайл байна уу гэдэг. Ер нь бол байх нь бол байгаа. Бид нар зүгээр очиж чадахгүй л байгаа. Тэгэл сайхан дэрч өгнө. Уг нь олон хамтлаг байгаа шүү дээ гадаадад. Тэгэл бидний баяр наадам уулзалт болгон дээр бид нэрийгээ өрж авчир тоглуулна. Гадныхан бүгдэн энэ хүлээж явна. Тэгэл бас л сайхан болдгоо. Тэгээд тодорхой хэмжээгээр ардын урлага сурцлаа явж идэг залуус тэнд байгаа. За баярлалаа битэрийн сэтгэв жоохон янз янз юмр үзчих орлоо. Тэгээд энэ баярлалаа ингээд манай төрийн төгсгөл таваас өөрийнхөө санал бодлыг төгсгөж хэлэх одоо юм боломж байна. За энэ сайхан нэр хүндтэй хүмүүсийн өргөдөж оролцдог нэвтрүүлэгт өргөдөж оролцсондоо би баяртай байна. Миний хувьд энэ бол том ганц завшаа боломж. Энэ нөгөө талаас аавын мань олгосон бас замнал байх. Тэгээд үзэгчдэн мөндөө одоо та бүхэнд сайн сайхны хүсье гэж. Сайхан нөгөө санаа сайхан бол заяа сайхан гэдэг үгээр хэлий да. За, за их баярлалаа тэнд дамжилт төсөй. За, за ингэж манай хөтөлбөр өндөрлөө. Баярлалаа үзэгчдээ.